гэсний мэдээлэл бол байна. Тэгээд яг ямар ямар асуудал авч хилцээд ямар ямар асуудалтай хэрэг шүүх шийдвэр гарсан албан ёсны юм ирээг байгаа учраас энэ асуултанд миний хувьд бол хариулах боломжгүй. За тэрийг одоо сайн тэр шүүхийн шийдвэрээр тэр нь үзчихэж олно л да. Ямар одоо яг ямар асуудал авч хилцсэн. За ямар шийдвэр гаруу гэдгийг үзчихэж болоо шийднэ. Ер нь бол оюутлын гэрээг шалах ажлын хэсэг 2018 оны 5 дугаар сард тэрвш давга аргахлуусны ажлын хэсэг одоо байгуулж ажилласан. За энэ бол 2019 оны ихэнх хүртэл ажилласан. За тэгээд ажилласан дөнгөө бол байнгын хороон танилцуулсан. За байнгын хорооноос яг энэ одоо ажлын хэсгийн одоо гаргасан зөвлөмжүүдийг үндэслээд улсын хурлын тогтоолын төсөл бэлтгэх тийм ажлын хэсэг байгуулсан. За тэр ажлын хэсгийг ахлах шаар бол би ажилласан. За бид нэр бас хэд хэдэн асуудалтайгаар одоо энийг за уучлаарай би энийг За тэгээд ажлын хэсэг болоод ажиллаад шийдвэрүүд болоод гараж байгаа. Хамгийн нэгдүгээрт нь бол 2009 онд байгуулсан уя толгой компани Монгол Улсын засгийн газар аваарнд байгуулсан хоёр гэрээ байгаа. Эхнийх нь бол юу гэхээр маш олон заасны дотор аваачихс тий. За хөрөнгө оруулалтын гэрээ гэж байдаг. Хөрөнгө оруулалтын гэрээ дараа нь хувийн нийлүүлэгчдийн гэрээ гэж. За энэ гэрээг байгуулах явц тунд бол Монгол Улсын хууль тогтоомж өрчөгдсөн улсын хурлаас өгсөн үүрэг даалгавар бийдэгдээг өгсөн юм одоо дүгнэлт тэр ажлын хэсгийн гаргасан шийдвэр дотор байгаа юм. Тэгэхээр энийг Монгол Улсын хууль тогтоомжид нийцүүлж өөрчлөх гэсэн эхний заалт байна. Дараагийн хоёр дахь асуулт бол юу гэхээр дубан гэрээ. Дубан гэрээ дээр бол маш олон өөрчлөлт болоод гарсан. Төлгөө гэж агаал да бид нэг гэрээ гэдэг нь яг дубан топат байгуулсан хөрөнгө оруулалтын одоо гэр төлөвлөгөө. Тэгээ энэ төлөвлөгөө бол олон улсын гэрээ юу биш үү? Гэрээнээс ашгүй хэсэг байж чадахгүй үү? А гэрээ хэрвээ гэрээний нэг сарчгүй хэсэг байх юм бол төлөвлөгөө байх хэрэгтэй юм уу? Маш их олон асуудлууд байна. За энэ дотор бол юу гэхээр ирээдүйн та компани оюутлын төслийг одоо хэрэгжүүлэх тийм удирдлагын менежментийн баг гэдгийг бол энэ дээр хүлэн зөвшөөрсөн байна. Нийт борлуулалтын орлогоос нь 6.5% менежментийн төлбөр гэж авч байгаа. Энэ бол асар их том мөнгө л дээ. За тэгээд дубан гэрээгээр Монголын талыг хэрэгжүүлсэн үүргийг хэрэгжүүлэхэд бол 2041 оны 41 онд Монгол Улс одоо тэр одоо байгаа 34 дээр 16% худалдаж авах тийм боломжтой болж байгаа. 41 онд. Тэгээд энэ нь дубан гэрээ хүчингүй болгосноор гэсэн үг үү? Дубан гэрээ бол тийм заалтай байхгүй юу? Тэгээд энэ асуудлыг бол авч үзье. Яг ажлын хэсгийн тэрвэштабын одоо ахлын ажлын хэсгээр бол энэ гэрээг бол шууд цуцал гэсэн байна. Тэгэхээр энийг бол авч үз, цуцлах гуртлаар хэмжээ ав. Хөрөнгө оруулагч талтай одоо ширээний хойно суугаад ажил хэрэгч байдлыг ярих хэрэгтэй. Тэгвэл шаардлагатай бол цуцлах гуртлаар хэмжээ ав. Ийм одоо заалт бол байж байна. За 2010 оны техник эдийн засгийн үндэслэл гэж байна. Тэгэхээр энэ дээр бол өнөөдөр 19 ба 10 жил өнгөрч шүү дээ. Тэгэхээр одоо нөхцөл байдал бол өөрчлөгдөж чинь техник эдийн засгийн үндэслэлийг дахиж одоо авч үз. Тэнд агуулгач ашигтай болтмолог агуулгач байгаа одоо янз бүрийн одоо металлуудыг нэрвчлэн одоо тогтоох юм шаардлагатай гэсэн ийм зүйл зарлтуудыг бол бас энэ ажлын хэсгийн одоо дүгнэлтэнд бол оруулсан. За ингээд техник эдийн засгийн үндэслэлийг бол дахиж хийх гэсэн юм шаардлагатай. Тэрнээс гадна бол байгаль орчны нөхцөл байдал бол бас өөрчлөгдөж байгаа. Монголын одоо өөрөөр байгаль орчны байдлын үнэлгээг бол дахиж хийх. Усны одоо ашиглалтаа холбоотой асуудлуудыг авч үзэх ийм заалт бол бас байна. За эцэс нь бол юу гэхээр ажлын хэсгээс гаргасан 86 зүйл заалт зөвлөмжийг яг одоо хэрэгжүүлж ажиллаа гэсэн ийм
одоо үр даалгавар өгч байгаа засгийн газарт. За энэ дотор юу байх вэ гэхээр мэдээж энэ гэрээнд одоо Монгол Улсын байл тогтоом зөрчсөн зөрчлүүдийг арилгах. За мөн одоо сахилгааныг бол үндсэндээ 2009-ээс 4 жилийн дараа гэж 2013-аас эхлээд 4 жилийн хугацаанд дулааны станц барих хэрэгтэй байдлаа компани. Тэгтэл бол барайгүй өнөөдөр хүртэл бол бид нарант хятаар дусаа сахилгаа авчихсан шүү дээ. Тэгэхээр энэ зөрчлүүдийг бол арилгах. За Монголоос гарч байгаа энэ баялагын гадаад одоо тэр гэрээний нууцлалыг бол ил олгох. Одоо хөрөнгө оруулагч тал манайх одоо бас хөрөнгө оруулагч шүү дээ тийм ээ. Талд бол энийг ил тод болгох. За гарч байгаа баялагын ямар хэмжээний баялаг гарч байгааг шинжилдэг тийм лабораторийг одоо Монголд байгуулах. Маш их олон зүйл заалтууд бол ба. Тэрнээс гадна бол гаднаас босгож байгаа одоо энэ хөрөнгө ба. Гаднаас босгож байгаа хөрөнгө бол лайбердар нэмэхэн 6.5 гэж. Энэ бол одоо лайбер гэдэг нь бол Лондонгийн дээр банкны хэмжээний хэмжүүр. Тэгэхээр энэ хэмжээрээ ингээд авах нэг одоо нэг жилийн хугацаанд 9.2-аас 3% хүүтэй зээлэр энэ баялагын талд урхаа бүтээн байгуулалтыг санхүүжүүлж шин. Тэгэхээр энэ бол маш хүндэр тийм хүүтэй зээл авч хийж шин. Тэгэхээр энэ болгоныг одоо хямдар болох, багасгах. Оюуд толгойн компани өөрөө бизнес хийж байгаа мөртлөө тэр баталгаа гаргасныхаа төлөө бас 1.9% авчиж байгаа. Энэ болгоныг одоо янзлал цэгцэлж 4.3-аар нь одоо болох, Монголын талд ашигтай болох. 21-р зуунд бид нар хамтарч ажиллаж байгаа баялагын эзэд бид нар. Тийм учраас энэ одоо урд гаргасны энэ гэрээнүүдэд гарсны зөрчил тогтлоодыг бүгдийг засах, шинжлэх, аль аль талдаа ашигтай болох. Энэ чиглэлээр үүрэг даалгавар өгч байгаа. Энэ банк гэрээний арт одоо хэний эрх ашимд сонь нуугч юм? Ерөнхийдөө сайхан бэлгийг баг нууцаар яваад гэрээг байгуулсан гэдэг чинь. Тэгээ энэ гэрээний хор уршигаар одоо Монгол улс 20 тэрбум төгрөний бас зүгээр сул зардалтай боллоо гэдэг юм бас мэдээлэл. За өнөөдөр яг тэр ингээ хийчлээ. Тэрний буруу гэж одоо би тэгж одоо хүн бас хэлчих хүн биш л дээ тийм ээ. Одоо ялждаг гэдэг ч юм уу. Одоо сайхан бэлэг буруу муруу гэж хэлмээр. Ер нь бол монголчууд очиж хийсэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр хийсэн хүмүүс нь бол байж байгаа. Ягаад ийм гэрээнүүд хийгдсэн? Хууль хяналтын байгууллагууд шалгаж байгаа юм байлаа. Тэгэхээр хууль хяналтын байгууллагууд шалгасан дүнгээс хэн буруутай юм гэдэг нь маш тодорхой гараад ирнэ. Нэгдүгээр захиргааны шүүс захиргааны газрын бүрэн бүрэлдэхүүнээр шийдэг өө ганцхан сайхан бэлэг өөрөө явсан гэсэн үгсээр захиргааны шүүс зарим зал захирамжуудыг хүчингү болгосон гэсэн. Тэгээ сая одоо Facebook энэ мэдээллийн хэрэгслүүдээр гарч байгаа мэдээлэлс ингээ харахаар сайхан бэлгийн дээр тэнд очиж гэрээ хийх эрхийг бол тухайн үеийн Эрдэнэс Монгол Эрдэнэс Тавтолго юу Эрдэнэс Соёлын компани удирдлагууд бол өгсөн энэ шийдвэрийг хүчингү болголоо гэсэн юм одоо сайтууд Твиттерээр явж байгаа л да. Тэгэхээр энийг бол алуу ясаар яг тэр шүүхийн шийдвэрээр гарсан үндэснээр алуу ясаар харж байгаа. Тэн дээрээ дүнжилгээх зүйтэй байх. Тэр шүүхийн шийдвэр ингэж гарсан бол одоо арбитражийн шүүхийн маргаанч гэдэг юм тиймэрхүү асуудал үүсэх юм. Үүсэл л дээ тэр чинь мэдээж үүсэн. Тэр Дубан гэрээ чинь бол одоо заацсан байж байгаа шүү дээ. Хоёр их насла заалт байгаа шүү дээ. Нэгдүгээрт нь бол энэ бол тэр урталт нь байгуулсан гэрээнүүд юм. Одоо салшгүй хэсэг байна гэх. Урталт нь байгуулсан гэрээнүүд юм. Ойлгоотой бас энэ ойлгоо компани Монгол Улсын засгийн газрын хооронд 9 гэрээ байгуулагдсан байна. 9 гэрээний 2 нь болохоор одоо тэр нөгөө нэг 280 сая долларын засгийн газрын бондыг худалдаж авах бас нэг 150 сая долларыг одоо урчилж авах гэдэг. Тэр хоёрын нас бол 7 гэрээ байна. Энэ 7 гэрээний салшгүй хэсэг байна гэж нэгтгэн. А хоёр дахь нь бол энэ төлөвлөгөөг хийсэн хүмүүс хэрвээ хүчингү болох юм бол эн гэрээ хийсэн бүх хүмүүс яг энэ бүрэлдэхүүнтэйгээ санал нэгдэж хүчингө болгоно гэдэг ингээд гарамсах зурцсан байгаа юм л. Тэгэхээр маш их ноцтой хоёр заалт байгаа юм л да тий. Гэрээ бол одоо тэгж хийдэг характер байдгийг би бол мэдэхгүй байна. А засгийн юу шүүхийн шийдвэрийг мэдээж авангууд засгийн газар дав заалтахгүй, дав заалтахгүй юу тийм ээ. Засгийн газар байгаа. Тэр хүмүүс одоо дав заалтахгүй, тэр оюутлагын дав заалтахгүй юу болох вэ? Засгийн газар өөрөө тэр гаргаагүй байгаа шүү дээ одоохондоо. Төрийн бас аалмууд гаргацсан байж байгаа. Тэгээд зэрэг дав заалтгаас бол гарч ирнэ. Аа тэгээд яг энтэй уялдуулаад цаашаа яах вэ? Мэдээж оюутлагын хувьд бол энийг дав заалтж тарах байх л та. Гэр байгуулсан нэг тал юм. Таны хэлснээр одоо яг Дубан гэрээг одоо тухайн ерөнхий сайд байсан сайхан бэлэгч мөн өөрөө заавал хүчингү болох шаардлагатай юу?
бас энэ шүүх одоо нөлөөлдөг юм гэдэг тайлбар бас аа. Гэхдээ тэр гэрээ байгуулсан хүмүүс энэ төлөвлөгөөг одоо байгуулсан хүмүүс одоо яг буцаж энэ хүмүүс л одоо хүчин болох гэсэн зал байгаа. Тэгэхээр зэрэг сайхан бидний тэнд бол миний бодлоор бол зураг баг тийм ээ. Тэр даваа дуржин ам бол тэр нөгөө нэг Эрдэнэс Монголын захирал одоо бямс сайхан энэ тэр. За тэгээ цаатлаас ойлголтлаас сурсан хүмүүс ингэж хамтар санал нэгдэж хүчин болгоно л гэж байгаа юм. Тэгэхээр энэ бол юу гэхээр ийм практик бол зүгээр байдаг. Миний ойлгоор би бол олон улсын гэрээний юм судалж байгаа. Тэгэхдээ яг энэ дээр ингэж хэрэглэх бол ямар шаардлага байсан юм? Яг тэр одоо үг бүрийг оруулах манай талд Монголын талд ямар одоо тийм шаардлага байсан гэдэг нь бол нарийн судлах хэрэгтэй асуудал. Тэгэхээр одоо бол нөгөө чуулганаар ч юм уу эргэж хилцээд шийдвэр гарах төвшний хүмүүс гэрээг бол дангаар одоо хүчин төгөлдөр биш хүчингүй болгох ийм. За энэ улсын бурлаас гарсан ажлын хэсгийн дүгнэлт